За энэ үчид сэтгэлээ дэлхийн медальт авсан да. Үнээр өөр илхий харахгүй. Өөр илэрхийлж чадахгүй юм байна баяртай. Одоо ч их сэтгэж чадахгүй байна дэлхийн медальт авсан да. Тэлээ чи мосгож зургт үзсэн суугаа. Энд ирсэн бүх одоо монголчуудынхаа итгэлийг алдахгүйгээр хүрэл медаль авсанд баярлалаа. Баяр үргэ. Маш их баярлалаа. Монгол ард түмэн төрийн талбаа тэгээд их Монгол их орны нивэлээ. Үнээр баяртай. Амид энэ жил Улаанбаатар Гранд Слам төрүүлээд нааш адилхан аврах зорилоо. Энд ирэхдээ ямар зорилго тавьсан бэ? Төрүүлжээд тэгээд дэлхийн медальт нь уулын дэлхийн аврагын финалд өрсөлдөе. Алтан медаль авъя гэж зорьсон. Тэгээд хүрэл медаль авсандаа үнэхээр баяртай байна. Хэлэхгүй үнэхээр ярьж чадахгүй толгонаад. За дараагийн одоо спортын энэ дэлхийн аврагын шалгуулт хэмжээ байна. Талтай орч нь дараагийн тамирчтай хандаж ойлмаар байна. Дараа дараагийн өдрүүдэд барилдах тамирчдаа тэгээд бүгдэнд амжилт хүсье. Бүгдээрээ ахин дахин медалийнхаа тоог нэмцгээе л гэж. А чиний энэ барилж байгаа жим бол монголчуудын хамгийн бас амжилттай жим байгаа. Энэ жингийнхаа урд урдны эрдэнэ тогш тэгээд Сумяа гэдэг алдартуудынхаа араас энэ жиндээ дэлхийн медаль авч зогсонд энэ жингийнхаа уламжлалыг маш сайхан хамгаалж байгаа баяр хүргэе. Энэ талаар Эрдэнэ тогш мэн тэгээд Сумяагч мэн үнэхээр энэ жинг үнэхээр тархсан. Тэгээд энэ жиндээ ингээд залгамж халааг нь аваа явж байгаа дүнхэрх. Үнэхээр баяртай. Үнэхээр зүгээр чадлаа штэ л гэж хэлмээр энэ. Тэгээд ихч хоёр их багш тэгээд ихчийн үржлэгийг үргэлжлүүлж явж байгаа дүнхэрх баяртай. Гэр бүлийнхэн да тэгээд эмээ өнөөдөр эмээгийн маань төрсөн өдөр. Тэгээд эмээдээ төрсөн өдрийн минь төргийа. Тэнтэй хамгийн том билүүгээр чадсан байхаа гэж найдаж байна. Тэгээд ерөнхийлөгч Алмагийн Мат тулаг танд маш их баярлалаа. Удаагийн төлөө хийсэн бүхэнд. Тэгээд баг хамт олондоо гэр бүлдээ дуржихтаа, миний арыг даасан дуржихтаа. Тэгээд бүгдэнд маш их баярлалаа. Чадлаа л гэж хэлмээр байна. Дараагийн зорилго. Дараагийн зорилго мэдээж 2023 оны дэлхийн аварга, тэгээд 2024 оны Парис Олимпик. Тэгээд Ишиг бат Эрдэнэ багшийнхаа үргэлжлийг, дор сүрэнгийн самбайгчийнхаа үргэлжлийг залгаж чадаагүй нь чадаж олимпиа ургахыг үнэхээр хүсэж байна. Бэлтгэлээ чамаар. Хэрэгэл бат ашиг ээ. Баярлалаа.